Ordo.com-ийн манай дээрний нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Та бүхэн сайн мэдж байгаа. Бид нар өмнөх дугааруудаараа ихэвчлэн Америкийн нэгдсэн улсын зүүн өргийн хотуудаар буюу Вашингтон DC, Chicago, Denver, Нью-Йорк хотуудад айлуудад өргөдөж байсан бол манай нэвтрүүлэгт анх удаага баруун өргийн хот буюу Калифорни мужийн Лос Анжелес хотод сурч ажиллаж амьдардаг залуу уран бүтээлч, хип-хоп дуучин Одко оролцож байна. Өөрийгөө танилцуулахгүй хүмүүс чамайг хип-хоп дуучин гэдгээр чинь мэдчихээ. Америкт ирээд хэр удаж байна? Тэгвэл миний бол бүтэн нэрийг болохоор Одо Баяр гэдэг. Батлуулын Одо Баяр. Тэгээд одоо артист нэм буюу одоо хип-хоп нэр нь Одко. Тэгээд одоо Америкт ирээд 2 жил болж байна. Хэдэн настай захилд болсон баяр нь? Би бол 15-6 насаас сонирхол. Хамгийн 16 цатаа студид орж бичлээ. Дээр үед хоч арт кино театрын хоорон ритм гэж студид байсан. Чамаг нөгөө квизэтэд дулдаг, тэгээ BAT-тэд дулдаг гэдгээр чинь хүмүүс нэлээд мэдгэв хаа. Тэдэртээ ерөнхийдөө ямар уран бүтээл дээр хамтарч ажиллаж байсан бэ? Тэг бид нар 2004-с 2006 онд одоо Англид авах цаанд бид нар нэг хамтлаг байсан. Яг ямар уран бүтээл дээр ажиллаж байсан? Би бол яг Англид бол өөрөх тал дэс би Кембриджэд сурдаг байхгүй. Тэгээ манай нөгөө болохоор Лондонд тэгээ багсаан бүтэн сайнаар хүрчээ. Вагонор нэг цаг л авдаг. Тэгээ яг багсаан бүтэн сайн очихад бид нар уулзаад дунууд байдаг. Тэгээ орчсон би зөгийн хоёр цамгын дээр бид нар яг хамтлагаараа ажиллажсан. Одоо Be Reborn химнэл баялаг гэдэг. За тэгэхээр чи одоо чи Англид байсан Америкт байсан. Тэгэхээр бол англи хэл бол нэлээд сайн сурсан юм шүү дээ тий. Англиар өгүүлж дуулж байна. Англиар яг үйл дуусан юм дуу байдаг л да. Гэтэл би ер нь англиар өглөө цаашаа тийм явах шанс ол байхгүй л дээ. Тэгэхээр Монголын версэн дээр юм шүү, тийм. Тийм. Монголын хипхоп л ингээд өглөө ажиллаад илүү гоё л да. Илүү хөгжил хөвнөм оруулчих магадгүй тийм. Тийм. Англиар нэгэн Eminem-ийг гүцэхгүй бол тэгээд өглөөд яваад. Зүгээр болно л да. Ер нь ягаад хип-хоп гэсэн энэ урлагийг сонгосон юм? Би ер нь урлагийн гэр бүл төрсөн л дээ. Манай аав болохоор Батуулдэд, Соронзон болтын Батуулдэд хөгжмийн зохиолчин. Одоо хүмүүсээ сайн мэдэх багийн багштай ярьлаа гэдэг. Тэгээд ирвэхээ гэдэг. Тэгээд манай тийм хөгжмийн зохиолчин тэгээд манай Соронзон болт гэдэг өвөө болохоор 18 ч юм. Одоо уран зохиолын дээдс гэдэг одоо бүх хотууд дээр нь Соронзон болт гэдэг аа. Тэгээд уу аваар хамтарч ингээд дуу муу хийдэг гэсэн. Ямар гоё юм бэ те? Тийм тэгээд фактай юм ба шүү дээ. Тийм. Тэгээд бас тийм бас гэр бүлд өссөн болохоор тийм бас нөлөө их байх юм байна. Арахтай нөлөө их бас тэгээд яа хипхоп босно юм бэ гэхээр хаасарнаа масарнаа сонсоод юм байна да. Таалагдаад тэгээд манаа бичээс гацсаар тийм яддаг гэсэн тэгээд гадны сэт юм идэ надаач чиг бол тэгээд багт өдөртөө алаа. А ээж чи юу гэдэг юм? Манай ээж болохоор оюун гэрлэгч юм баа. Хундангийн оюун гэрлэг. Тэгээд бизнес эрхэлдэг. Тийм тэгээд одоо Франц хэлний мэрэгчлээ. Чи дуунуудынхаа үгийг өөрөө зохиодго. Хэр хэцүү байдаг вэ? Ер нь хипхопууд чинь нэг амьдралын үннийг өгүүлдэг шүү дээ, тий? Хэцүү хэцүү. Тэгээд надаа бас бас болтын оргил гэдэг бас манай нэг найз байдаг хэрэггүй. Тэгээд оргил гэдэг бас найз амаас надад бас өвмөн өндөр бас тустай хөсөлдөг. Тэг. Ер нь өгчтэй бас тэгэл яг хоо шууд бичээгээр бас чиггүй л дээ яг гоё мууд орж ирдэг хэрэггүй. Онгод орно гэж ярьдаг шүү дээ. Тэгээд мууд орохоор бас тэндээ
Шилжи чи одоо ингээл дуунуудынхаа санааг яаж олдог? Хамгийн надад таалагдсан их өнөө хөвгтөө санагдсан дуучин бол Даун Тис байлаа да. Сая чи 2007 онд UBS-ийн шин санаа тийм номинацид шалгарсан дуу шүү дээ. Чи одоо бүр бараг л 2001 онд төрийн бодлого гэдэг нэртэй байсан баг. Тэр дуунаас явсаар гад одооны Даун Тис дуун дээр болохоор тэр бүр 2001 онд орсон тэр дууны 6-ахан мөрөнд орсон ба. Тэгээ өөрсдөктөө л ясараад тэгээс би 3 дугаар авдаг мөртлөө ондоо болоод хэлийн дэстаж олон газараар явж хүслээ гэж дөөрөө сарцолсон тийм. Би харахад спорт байдлыг л юм байна. Дууныхаа яг утгыг ярьдаа. Яг ямар утга таатай байна. Ер нь л одоо Монголын яг л хавхад эмзэг сэтгүүдийг хөндөөл. Тэгээл миний бадаг болгон төсөктөө одоо бүх юм монголчууд энэ өрнөөс сэрцгээгээл тийм өрөө авах гэж байна. Одоо ин хэцүү юм байгаа ч гэсэн даун гэснэ сайхан үе бид нар тийм хэзээний инфектив нөхсөн байна. Клип жишээнд яаж хийгдсэн бай? Тэр одоо клипнээр гарч байгаа санааг яаж хийсэн? Санааг болохоор зэр клип юу болохоор одоо Pro Entertainment гэдэг манай Монголын төвчлөлт хийсэн байгаа. Батаа гэдэг сургалцалаа. Тэгээд айгүй олон ажилласан тэр клипэн дээр. Тэгээд тэр би бол ингэж үзсэн хамгийн анх одоо бүх ингээд клипэн дээр ч бүх хип хоп гарч ингээд камер дугаараад гараа ингээд хөдөлгөөд өгдөг шүү дээ. Дөрөөс чийгэж одоог байхгүй амаа мөлдөхгүй. Тэгээд би амсан зүгээр юм өрмөс клип юм байна гэсэн чинь батаа миний дуу сонсоод ой та хаалгаар ингээд яваад байл яасан бэ. Тэгээд бас олон хүний санал ороод тэг бүгд бүгдээрээ зохиолоо компьютер дээр бичээл. Тэгээд бас манай нэг зураасаас нэг найз тий. Тэр зураасаас бүгдийн зураал. Тэгээд яг тэр зураг зураг хараад клипээр авсан. А тэр хаалга нь ямар өчтэй хаалга? Тэгээд ихтэй ингээд би нэг жоох охинтой зогсчихэд өстэй тий. Автобусын дараа л тий. Тэгээд автобус ирээд охин үлдэл би очоод тэнгүүд хүмүүсээ гайхахгүй. Чи яа дохноо байгаад би зам гээд Тэгэхээр тийм их ташлаа зүгээр. Тэр автобус болохоор яг амдэрлийн автобусахгүй. За ингээд би ингээд суугаад яг дууны үгэн дээр гарах гэсэн. Тэгэл хамгийн ингээд муухай газруудаар яваал тий. Тэгээ эсвэл оршуулны газар очиход тэгээ буцаал автобусанд суугаад ирэхэд нөгөө яг хөөх нөгөө газараа. Тэгээ би буугаад тэр хөөх суугаад яг авал дуустахгүй. Тэг энэ яг юу сүүхээр одоо яг одоо би бол яг ингээд бүх муухай юм ингээд үлдсэлээ тий. Тэр жоох охны ирээдүй одоо ямар авах вэ тэгээд өнөөдрөөс эхлээд бидний маргааш их сонсч байгаа нүрэтэй. Тэгээ чиний амьдралыг тавтах хэрэггүй. Тий, одоо ирээдүйн хүмүүсийг харуулж байгаа тий. Дэлхийгээр тархан суугаа монголчуудын зар мэдээ мэдээллийн нэгдсэн төв. orbo.com. Чи ер нь ямар ямар газруудаар явж үзв дэлхийн? Ер нь бол яг амьдсан газар хэм бол би яг 2002 онд хамгийн анх гэрээсээ явсан. Тэгээд яг одоо Америк нэгдсэн улс Аляска гэдэг мужид одоо яг нэг жил болсон. Тэгээд чи хайскулд сурч байсан. Аа за. Тэгээд тэрний дараа жил нь 2003 онд Англи явсан. Тэгээд Англид 2 жил болсон. Тэгээд бас Францад нэг сар олжсэн. Германд бас нэг сар гараа олжсэн. Тэгээд Африк юм бас Алжирт Оза. Тин жигсэн байж тээ. Тий. Славич юм бүнт. Гүндээ. Гүтээсэн. Англид монголчууд чиний байсан хотод хэрэг байсан бай. Кембриж болохоор яг л нэг л үтэтгэс. Сүхбаатарын эрдэнэ гээд. Оза. Хоёр л үтэтгэс. Лондонд бол монголчууд үндэсэн. А Куиза, BAT, тэр X-Cool, D-Love гэж чиний тэр нийлж яг The Crew гэд хамтлаг хандлаг гаргаж ирсэн тэр хүүхдүүд чинь аль хотод нэсэн? Тэд дурсамжаасаа ер нь ярихгүй яаж анх тэр хүүхдүүд нэлсэн бэ? Манай болохоор бүгд л Лондонд байсан л та. Хамгийн анх болохоор би нөө Аляскад байхдаа интернетээр одоо тэднэр ихлэд хандлаг байсан байхгүй өмнө. Би сүүлд нас байхгүй. Хараад тэдний дуу сонсоод гоо таалагдал тэгэл би яг англид очивол хамгийн анх мөнөөлөө мэлчихсэн байхгүй. Ам би нөө би байна. Тэгээд хамтлаг болоод хамт уран бүтээл хийл яасан бэ гэл. Аа тэг яа тэг ихлэ уулзаа гэл. Тэгэл уулзаал. Тэгэл хамгийн анхны дуу хийсэн. Тэр нь ном айц гэдэг байсан. Нүдлч тэгээд тэг бид нар ч дуу гэртээ хийдэг байсан байхгүй яа. Аа за. Home record гэл. Би эцэг гэртээ нэг студидтэй, мөнөө нэг гэртээ нэг студидтэй. Тэгэл хоёр талд. Тэгэл бүгдээрээ нэг өдөр уулзаал. Инжичкен цаас нэг нэгэндээ тараагаал бүгдээрээ өрөөний дөрөн буулд тараал үгээ бичээл. Тэгэл
зарим нь өөр өөр өрөөлөө ораал. Тэгэл бүгдэр нэг нэгэндээ үгүй ашиг тал. Тэгэл шууд хол гарчээл. Тэгэл дуу мөн бүтээс. А энд бол чи ингээд бас уран бүтээлээ хийгээл явж байгаа штэ. Америк хүмүүстэй хийх хамтарч ажиллаж байна. За одоо би хоёр дахь цомгийнхаа одоо ажиллаж байна. Энд одоо чи эхний чин цомог байгаа те. Хүмүүст сайлаа танилцуулж байна. Семестр оптимист гэсэн байна те. За энэ жишээлэл одоо яаж яж утсан бэ? Энд дотор байгаа доонууд. Энэ цомог нь болохоор миний анхны цомог аа. Тэгээ 10 дунаас бүрдсэн. Пессимист, оптимист гэдэг одоо гутрангаас өөдрөг үзлээ гэсэн тийм яг юм таван оптимист, таван пессимист байгаа. Энд чинь хамтарч ажилласан хүмүүс юм бол миний бол одоо энэ 7 аяг нь болохоор продюсер Баярхуу гэсэн байна. Баярхуу одоо баг хүн болгоо мэдэх хэрэгтэй. Болдын баг бүх аяг хийжсэн. Хүйзагийн бас хэмрийн сан цомгийн дээр нь ажиллажсэн. Тийм Баярхуу ажилласан байна. Тэгээд хамтарч дуусан хүмүүс юм бол одоо мөнгөч ингээд залуу дуучин баа. Тэгээд антивирус буюу цогоно. Аа. Авиасыг залуу аа. Тэгээд инх цол гэдэг одоо ингэж та дизиментэл болдог. Тийм. Инх цол аа. Тэгээд мотив хамтлагийн найс гэдэг. Аа. Сайн аа гэж залуу аа. Дандаас шин залуу бас өөрийнхөө үеийн хүмүүстэй хамтарч ирсэн байна. Наад дунд ч одоо жишээл 10 дунд хідэн клип байна. Энэ одоо 8 клиптэй. Клипүүдээр ихэвчлэн дандаа чи Монгол хүмүүстэй хамтарсан уу? Эсвэл Америк хүмүүстэй хамтарсан уу? Тийм, миний клипүүдийг ер нь бол яг 3 студид хийсэн байна. Одоо яг миний интро Only I Love You-ыг болохоор одоо Los Angeles-т F64 гээд Америк студид хийсэн байна. Тэгээд Downtis юу Himay Yoji-ыг болохоор Pro Entertainment төвлөстэй нь болохоор Provision Studio гэсэн маа төрүүлгээ зөвлөөс. Америк студид хийгээд Монгол студид ингэж ялгаатай тал нь ер нь хэрэг ажиглаж чинь. Ялгаатай тал. Хадас шил бичлэгийн чанар сайж юм уу? Тэдний клип хийж байгаа ер нь ялгаатай л байгаа шүү дээ тийм ээ. Хүмүүс чинь Америкийг за идэрт мундаг юм хийндэ гэл. Тийм ялгаа нь үл яг Америк Монголдо нэг ялгаа ахгүй тэр хүндэл ялгаа байгаа л да. Зурглаачтай тийм. Монгол зурглаачтай. Монголоорч тэгэл монголчууд ийм юм дуртайштай ингээй гэх тийм. Америкгаар бүр бас сайн сайн юм ярьжсэн л да. Чи бүр ийм хөцөмсөд ингүүл яасан юм аас ингээд тэнгуүтэн би үгүй ээ монголчууд ихээр хүлээж байхгүй. Тэд нар бас шал өөрсдөө бүр. Чи заа хипхоп гэдэгтэйгүй ийм хипхоп гэж болно шүү дээ. Бас сонир штэ гэж ингээд. Тэгэл өөрсдөглөөтэй л тийм. Тэрээс Америкд мөсөд хоёул. Ямар сайн да On the Love You гэдэг тоны клип нь хоёр янз ялгах байхгүй. Миний үйлбэр нь болохоор одоо яг Монгол тавцаа YouTube дээр тавигдсан. Тэгээс уусын эг гэдэг одоо тэр зурглаачих нь өөрийнх нь үйлдэл байдаг байхгүй. Тэр нь бас өөрийнх нь вебсайт дээр байдаг. Тэр нь одоо таалагддаг байхгүй би. Өөрөө тэрэндээ амар туртай. Ямар чиглэлээр сурч байгаа? Одоо Los Angeles хотын одоо Torrance гэдэг бас нэг одоо бас хоттой. Los Angeles County-гийн тэнцээ би одоо El Camino гэдэг коллежид та банк санхүүг юм ихээр сурч байгаа. Нөгөө хип хоп чин залуу маань бүр эдийн засгч болохгүй юу гэж тийм ягаад заавч гэдэг сонсох. Ер нь би багасаа тийм тийц сурна гэж боддог байсан. Аа. Хип хоп бол тэгвэл баг хобби бол авчихсан юм шүү дээ. Тийм сонирхол одоо хүмүүс чин дуртай юм лэж байлгүй ахт те сах тоглох зүйл бильярд эсвэл найзуудтайгаа уулзаад шоудах ч юм уу те. Миний болохоор бас бүр багийн л урлаг гэсэн. Аа одоо хэдэн жил дутаа юм? Одоо энэ хавар дуусчаа. Тэгээд. Тэгээд одоо бас шитээ авч яамаа тий. Аха. Тэгээд би цаашаа одоо өөр сургууль руу аппликейшн өгсөн. Тэгээд дөрөв сургууль руу явсан баа. Тэгээд үлээгэл ачаа. Лос Анжелес хот чинь тэгээд одоо Америкийн Холливуудын оддын хотхон гэж тэрүүгээрээ маш их алдартай ш. Тэнд амьдрахад чамд ямар санагдаж байна? Ер нь юугаараа босод мөжөөдө тий гатаа. Одоо л ер нь нилээ бол хамгийн гоё газар тэр түрүү хэлсэн ш. Тэгээ яагаад гэхээр одоо би бол яг одоо инглүүдэд одоо яг зөвхөн хипхопын баг бас үүсэл гараад газрын бас нэг тийм хороолт амьдарч байгаа л да. Тэр ер нь аягүй гоё штийлээ. Ийс ингээд 2 цаг яваад застаа уулаас гулсчихна.
Ийш 2 цаг яваад наран дээр шараад ирсэн дээр хэвчсэн. Тэгэл хоошоо аваад Beverly Hills тэ бүх одоо дэлхийн сайтнуудын хороолоор юм. Тэгэл дэлгүүрүүд нь гоё. Хүмүүс нь гоё. Бүх хипхопуд нь хипхоп яваа. Америкийн хипхопчтай суралцах юм юу вэ? Баян суртаа. А за жишээлэл. Юу ч гүйцэтгэхгүй юм шиг тэр чинь хамаагүй илүү хөгжсөн. Америкч хипхоп бол 1970 оны үед үүссэн. Монголд 96 онд үүссэн тэр чинь яаж тоцрогт мэдэрч байгаа юм тийм ээ. Тэхний яг одоо хэлийг мэдээлэх бүр гоё байдаг л та. Тэгээ тэд нар чинь ингээд аягүй гоё Америкуд эс тэлгээч их гоё штэ тий. Яг энэ Америк дунууд ингээд анх би нэг англи сайн мэддэг байх та. Шал худлаа дуудаад их тэр юуд болоод байгаа юм бэ тий. Яагаад ингээд сонинд одоо бол ингээд бүр ойлгох болохоор бас гоё сэтгэлгээ амар чөлөөтэй тэгээд бас их шууд хилдэг тий. Шууд тий. Монголоор ингээд тийм үгч юм бол энэ үг бичиж чаддгүй мангар хүн л гэдэг тий. Тэгээд монголоор үгч хэрэгтэн заавал тийм хэцүү шттэ ер нь. Заавал уран зохиолын ч байх тий. Ер нь үгийн сонголт бас амар чухал тий. Тий. Самаагүй гудамжны үг ажиллаж чаар чи хүмүүс ч бас ямар сонин яриан үгээд байгаа мó яагаад байгаа гэх хүмүүс уурлаж тий. Чиний одоо сүүлийн үеийн уран бүтээл ер нь ирээдүйн төлөвлөгөө юу вэ? Ирээдүйн төлөвлөгөө бол ингээд сургуультай үргэлжлүүлж сурах. Тэмдэг шилээ цагаараа бас 2 дугаар альбомд ороод эхэлсэн. Эхний 2 дуунаас бэлэн болсон маа. Тэгээд би дараагийн цомгоо бас юнит бол илүү сайнст амжирч байгаа лээ. Идэгийн одоо бас их хар хипхоп хипхопч нартай хамтарч бас ажиллаж байгаа. За Long Beach гээд бас одоо Snoop Dogg гээд дууч мэдчихлээ. Snoop Dogg-ийн одоо яг үлгийн нутаг хүүд одоо Long Beach гээд хотлохгүй. Тэг чи бас нэг одоо манай Pog Tuan гээд бас манай хар найз байгаа. Тэрүүний бас одоо Gary Dawn гээд records дээр бид бас шинэ альбом гарч байгаа. Тэг. Харууд хэр өөрөө. Би бас л юм өөр одоо шинэ Pog Tuan болохоор үгч дүн байлээ. А за. Юусоо аяа сонсож байгаа л шууд фристайл хийгээл чөлөөтэй өглөөл. Тэгэл үгээ сонсож байна. Оо энэ нэв, энэ нэв, энэ нэв. Тэр нэв. Оо цаач. Ингээл юусоо 7-нд 11-нд дууйцсан байгаа байхгүй. Оо цаадаа. Тэгээд гаргаж өгч штэ тий. Тий. Би одоо бас энэ цомыг гаргахад бас 14-нд үгээд 4 дууг нь ахсан байхгүй. Аха. Тэгсэн чинь бид нар болохоор нийт цом гарах гэж 30 хэдэн дууйцсан. Тэгээд сонсож байгаа л 12-ыг л оруулж хэлсэн юм дий. Одоо пила байсан бол бүр дабл цаба баба гараад явчих гэжтэй. Тэг, явчих. Гэрээ бүр тэгдэм байлаа. Батал тосод нэ. Ортын тоглолтыг зөндөө үзтгээ. Юу хипхоп шоун дээр дандаач. Юу нэг баян. Сэвас 11 сарын 20-нд миний төрсөн өдрөөр YMG гэдэг башны бас шин сэдэв релиз хийсэхгүй яа. За. Тэгээ Hollywood-ийн Keys гэх клуб тасан. Тэгээ тэнд чи болохоор миний нөө ярьжсэн нөө Pocket One гэдэг Long Beach хар найзаа штэ. Тэр тэнд чи очиж бас дууд болсон. Тэгээд намайг бас хуурсан байхгүй яа. За. Тэгээд бас Warren G-ийг би бол багтаал сонсдог байсан хүнийг одоо хөшөрсөн байлээ л дээ. Тэгээд бас харахад одоо амар гоо санагдсан. А Монголд болж байгаа хипхоп дуучдын тоглолт ч гэдэг юм уу шоуч гэдэг юм тэддрээс одоо жишээлээ хэрэг өөр болж чи тэрнээс ийм зүйлийг манайхан хэрэгжүүлчихмээр хэрэгжүүлчихээ. А за. Шаал ондон. Тэсүү хэнэ? Шаал ондон. Монголчууд ч ер нь л нэг жаахан даруунштай. Ер нь ингээл ихээ хөдөлчих бол онгоонд орно гэдэг ч юм уу те. Нэг нэг хараад хин бүжгэлчих бол гэж мөн Монголд ингээд клаб клабд орчих ингээд нэг сүн суудл муу ширэмэрэд тээ. Яг одоо Лос Анжелес яг тийм хипхоп одоо Холливуудын одоо Айвер ч юм уу Keys тийм клабууд руу орохоор санал нэгэдэг байхгүй. Дандаа босоогоо. Дандаа босоо. Тэгээд клабууд нь 2 цагаас хаана хүмүүсээ гадаа амар хүлээлгэн. Тэр бас миний бодлоор амар таах юм шиг байна. Хүмүүс ингээд доороож урагдааг өсч доороож 40-50,000 бол гадаа хүлээдэг байхгүй. Тэгэж хүлээж агаад нэг ирмэлт өгч байгаа хүмүүс. Тийм бай. Ирмэлт үсгэнсэн ингээл амар бууж ихсэн тэгэл байж агаад хоёроор нэгээр нь оруулаад. Тэгээ тэгэл орсон хүмүүс ч орохоор суудлахгүй гасаа. Хошуухан шиг дринкэ захиалаад гял бүтгэлж байгаа. Тэр бас нэг таахт гэж магадгүй. Тэгвэл Монголын клуб ч ороод хүмүүс налаага, суугаа, нэг нэг хараад.
Монголд байгаа залуучууд, гадаад байгаа залуучууд ер нь Америкийн нэгдсэн улсын чинь эрчлөөний орн гэж Америкт ирэх юмсан гэж ярьдаг, мөрөөддөг штэ. Чи одоо Америкт ирээд энэ эрчлөөг яаж мэдэрч байна? Тийм л дээ, ер нь бол Америкийг бол барал хүн болгох эрчлөөний орн гэж ярьдаг. Тэгээд угаасаач угаас эрчлөөний орн, тэ? Эрчлөөг бас хүн болгоно мэдэрч байна. Гэхдээ энийх хажуугаар бас хуйлаас дээдлж байгаа хүмүүс нь. Тэгээд бас эрчлөө гэдэг бас монголчуудаас буруу ойлголт юм болоо, тэ? Одоо зэн одоо Монгол одоо эрчлөөтэй байна гэж одоо хүүхдүүд нь хамаагүй насны хүүхдүүд гэж арх тайм хэрэглээл тэ. Тэр бол яг эрчлөө биш л, яг хуйл нь л буруу ажиллаад байна тэ. Бас ингээд хүний эрчлөөс боож авахгүй. Би зэн Монголд 17 18 тахта ингээд баармаар орол ингээд явжсэн тэ. Энд ч болохоор ч 21-ээс доош л орж болохгүй гэл тэ. Энэ бол бас л арх хэрэгжлэхгүй гэх юм. Хэрэгж болохгүй. Тийм газар орчлохгүй. Нас нэг бол айгүй зүйлд хүмүүс аюу зүг юм уж болж байгаа тийм. Англиг жишээлбэл юу гэж бодож байна? Харьцуулахад аа? Тий, харьцуулахад. Харьцуулахад бол надаа яаж утсан Америк нь илүү англиас. Нийт бас айс өнгөний үзлээ. Тий. Америк ч бас яг Америк хүн гэж болсон аахгүй тий. Олон газараас ирсэн юм хүмүүс байна. Хинч хүний гадаад гэж баг чи хаанаас ирсэн гэж юм бас хүмүүс асуудаггүй тий. Чи аль мужаас, аль хотоос ирсэн гэж юм асуудаг. Тий, англи хорч айгүй тий үнсэх үзэл нь бас их. Аац хүн харах боломд бол хятад гэдэг тий. Монголчуудаас өөрөө хятад гэж дуудуулах дурггүй тий. Хоёулаа дахиад чиний уран бүтээлээс чинь ярилцъя. Энэ алтны нулимс гээд одоо яста яг сенсац болж байгаа нөгөө нинжануудын тухай байлаа шүү дээ тий. Энэ жишээлэл яаж бүтсэн, хэзээ хийсэн дуу клипээ. Тэгээ энэ дууныг одоо яг санаа нь юунаас гарсан бэ гэхээр би яг нөгөө тэр BBC-ийн хийсэн тийм одоо нинжануудын орн гэдэг тийм хэтрүүлэг үтсэн ахгүй. Тэрийг үзээд хүснэрээ юу болж байна гэж одоо тий. Монголчууд манаас нинжаг анзаарж байгаа болов уу хүмүүсийн амьдралыг тий. Тэгээд бас үгийн талаар манай оргил гэдэг найз дээр хамтарч ирсэн л дээ. Тэгээд оргил англи сурдаг сах тэрэд тэгээд өнгөрсөн яг хавралда. Тэгээд оргил рүү яриад нэг юм санаа байна ойлаа бичээ гэл тий. Энэ хүмүүсийн дуу сонсоод зөндөө асууж ирсэн л дээ. Энэ бодит хүний амьдралын түүхүү гэдэг. Тэгээд энэ болохоор биш зүгээр өөртөө бодож гэсэн тийм. Ийм л байгаан болов гэж бодож штеп. Тийм байгальтаа ийм зөндөө сонсгддог штеп. Замар дээр ингээд өнгөрчлөө, бүхэн дээр дарагдчихлаа. Тэр шиг нүүрсэн дээр ч аа хүмүүс тийм. Тэгээс энэ хүмүүстээ ямар юм болгаад бодоол тийм. Ээж дүүгээ хатад үлдэн яалтчгүй нинжа болоод хэрвээ азан таарвал ганц хоёр бух олоод хот руу мөнгө явуулчих бол алт зүдлгүй 50 хоног. Йоо штеп. А бух олно гэхээр тэр нь том алт эхэлж яв. Үгүй одоо бух гэдэг чинь одоо нэг юм одоо тарианы нэг юм жижиг шилээд тэ тэрийг л одоо бух гэж нэрлэв. Аа за за. Тэгэхээр тэр жишээлэл айгүй олон олж байгаа. 2-3 хоног барь хүчээс. Аха. Яг одоо энэ дөнгөө яг систем бяцхан ус юм түүх явагдаад байгаа хгүй. Аха. Одоо нэг залуу байгаа хгүй одоо дөнгөж 20 настай даа ингэдэг өнгөрцөө. Аха. Тэгэхээр яагаад өнгөрсөн бэ гэхээр тэгэх нис надаа яг харуулж байгаа. Одоо яг урд нь гээд тийм айгу баяа айлаас хөтөө малтай. Тэгээд аав нь нэг удаа сасан шуурнаар яваад эргэж ирээгүй. Тэгээд жаастаа зургаа ултыгээд орхио оцсон. Тэгээд эйж нь би муутай. Тэгээд 3 дугаар ингийн дуу тэгээд мал залн цудн нэг өгцөн. Тэгээд юучгүй болсон. Юучгүй болоод хотод орж ирээд тэгээд машин угаад өгсөн байхгүй. Тэгээд машин угаад найз нь тэгээд заамаар явуул нийт мөнгө олт юм байна гэд ойлцсан. Тэгээд заамаар явж авах. Тэгээд 20 дугаар дээр эж дүүг одоо хот төл тэгээд заамаар яваал. Тэгэл айл тэг солонгос явна гэд мөрөөдөлтэй. Солонгос явал ажиллах юм бол ихэнх монголчууд ер нь тэгж боддог шүү дээ. Гадаад л явал болно гэд тийм мөрөөдөлтэй залуу тэгээд тэгэл одоо сүүлийн 4 мөр нь 3 дугаар ангийн дүү би муутай ажиллаж солонгосчод ажиллах мөрөөдөл гэх мэт олон янзын зүйл сэтгэлдээ бодож байсаар чимхэнтүүдийн алтайсаар үрдөмг авчихсан гэж бодож байгаа. За ингээд хоёлаа энэ алтны нүдэнсүдэг дуг үзэгчтэйг хамт үзцгээе тийм ээ.
гадаа бүгдийн бодол чиш. Ингээд бүх зүйл төгсчих байгаа юм биш. Миний гогн автхай шоро ухтаг. Тэгээд энэ нь нэг форм бодар дэж ухтэг. Асууга хүлдэг хими бодсон тэг хоолдож байгаа. Ачандар хүмүүс мэдэн улам бүр дондож байгаа. Тэгээд хүмүүс ингээд тух ямраа тусуудан тарвэ. Үзүүсүүд үзүүцэн байгаа байгаа дошто яах вэ. Биний худуунда нэгэн сайн задаг дурсэ. Тэр дөнгөж хош болохгүй хорин насан дээрээ байсэ. Алтуухж байсан нэг нинджа хорвогоорхүү. Ядуу амьдртайгаа тэмцэж яваад хилээ мэрэ хосуу. Цагийн сайхан тэр уугн хөдөө төрч өссөн. Цаг зуурын явдал түүний тавьцэн төгссөн. Амьдралаа цуян болохоор зовлон түүний нөмөр чагшин. Зүүний хугацаа бүхнийг овонгоор нэр бүлэн хүмүрч. Нэг мэл хурсан маалн нүчи дүр төгөө ард үлдөө. Нэг гүлдэн гайтай зутан байсан тэр бүхнээ алдав. Ядаж байгаа даун засын шуурнаас ирээгүй. Жаста зургаа оркод холын хото олсон юм. Улаан баатар дүнүүд нэг жил байж үзэл болсонгүй. Учир нь үдэгдэхгүй хотод амьдрах хөлөө олсонгүй. Машихан тугаадаг байсан найзынхан заавар. Хитэн дүүрэг олж болох нэг замын заамар. Энэ бол бүхэн гацаа бүгдийн бодол чиш. Ингээд бүх зүйл төгсчих байгаа юм биш. Миний гогн автхай шоро ухтаг. Тэгээд энэ нь нэг форма дардаж үхтэг. Асууга хүлдэг хими бодсон тэг хоолдож байгаа. Ачандар дүүрэг мэдэн улам бүр дондож байгаа. Тэгээд хүмүүс ингээд тух ямраа тусуудан тахвэ. Эж дүүгээ хотод үлдэн ялчаг үнинжа болоод. Хэрвээ ардан тааруул ганц хоёр бухолоод. Хот руу нэг явуулчихвал алсуулгүй тайван хонон. Санаа нь түгжигсэн амаас тэлэн жоохон хаман. Ганцуудаа өөрийгөө бодож ажлаасаа эрт бүүн. Хаяа харахуу болтол ухаад үл шодохгүй сүүн. Тэмүү дуурам бугуруулж хотод очоод юу хийх. Ингээ шантарчих юм бол юу солонсож ажил хийх. Зүтгээр байхад яаж игээд юм болох тоололтон. Өөрөө өөртөө ингэж хилээд хүчээ шахан оруулах болохгүй бошин насны компани гашаад аван. Итэн шуудаа шоро хабу мухаж аван. Булдгуар ангийн дүү би муутай ажилгүй ээж. Солонгос очоод ажил хийх мөрөөдөл гэгмэд. Олон янзын зүйл сэтгэлээр болдож байсаар. Чэргэдүүдийн артайсаар үр бүгд явчихсан. Энэ бол бүхэн гацаа бүгдийн бодол чиш. Ингээд бүх зүйл төгсчих байгаа юм биш. Миний гогн автхай шоро ухтаг. Тэгээд энэ нь нэг форма дардаж үхтэг. Асууга хүлдэг хими бодсон тэг хоолдож байгаа. Ачандар дүрүүд мэдэн улам бүр дондож байгаа. Тэгэхээр хүмүүс ингээд тух ямраа тусуудан тахвэ. Үтүрсүүд үтүрсэн байгаа байгаа дошто яхвэ. Биний худуунда нэгэн сайн задаг дурсэ. Тэр дөнгөж хол болохгүй хорин насан дээрээ байсэ. Гацаа бүгдийн бодол чиш. Ингээд бүх зүйл төгсчих байгаа юм биш. Миний гогн автхай шоро ухтаг. Тэгээд энэ нь нэг форма дардаж үхтэг. Асууга хүлдэг хими бодсон тэг хоордож байгаа. Ачандар дэрүүд мэдэн улам бүр дордож байгаа. Тэгээд хүмүүс ингээд тух ямраа тусуудан тахвэ. Үтүрсүүд үтүрсэн байгаа байгаа дошто яхвэ. Зохиолын дүү R&B ер нь босод дуунууд ингээд хайр төрлөл одоо юу ди ээж аа гэдрийг илэрхэл гаргадаг штэ. Тэгэхэд хип хоп бол хоёулаа төрөмчтэндээ ярьсан амьдралын үнэнг хатуу хөвгтэй тим гаргаж штэ. Тэг чи ер нь ягаад заавалч хип хопыг сонгосон бэ? Аа. Э тийм л дээ. Энэ бас бус дуудгууд тайцуулахдээ бас хип хоп дотроос айгүй олон төрөл байдаг. Одоо underground гэхтээ commercial гэхэл crank гэхэл янз янз юм байдаг та. Би болохоор яг political rap, одоо улс төрийн тийм political rap тийс club гэдэг нь хоёр янзаар болж байгаа л да. Баян бас тийм хайрын дуу сонсоод дандаа тийм гоё юм байжгараас тийм бас хатуу бас үнэн үг бас сонсоо тийм. Баа зүгээр бас тэгээд энэ Монгол улсын нэс Улаанбаатар трас ярьж байна гэдэг одоо энэ дуу аа. Энэ болохоор бас яг Тотос гадаадд ингээд бас олон жил байгаад Монголд ирсэн хүний нүдээр Улаанбаатар хот маань одоо надад одоо яаж харагдаж байгааг одоо харуулсан байна. Одоо шин олон жилийн өмнөх нарийнхан замд бүглэрэн овоосын их хог нь хаасааг хөглөрн гэж яг л одоо байж байгаа. Тэгэл харанхуй хотод минь ядуурал агарын бохирдл хатгалан зээлийн хошоноос үүс гарсан хохирол гэж яг сая бүр хатгалан зээл мэлээд гоо юм болсон тийм. Тэгээд насан дөрөөг охид баарсав зочид буудалд халтар дүүргөр монголцсоо бүх худалдаг гэж. Танай төсгөл нь юм холболтой юм байна тийм.
Гадаадад ингээд монголчууд яваад ирэхээр бас их нутгаа илүү хайрлт юм болов уу гэж. Монголд бас байгаад байгаа хүмүүс ямар гоё их орон байг бас мэддэг юм шиг байна. Би ер нь Монголд оюутан залуус ер нь гадаасаа гарах боломж байл яв гэж бодсон. Гараад үз юм тэ нут тайл тэгээ буцаад бүгдээрээ л их орондоо ирээд усаа үзүүлээсэй гэж бодсон. Ямар ч сан хүн болгон ямар ч хамаагүй гадаад ороод ямар ч нэг санаа бол өөртлөл ирнэ. Чиний чиний хувьд одоо өөрчлөлт санаа юу байна? Өөрчлөлт санаа чи юу байна? Тэгэл миний санаа бол бас тэгэл зам зөндөл юм байна л да. Жишээ нь эдний урлагийг бас ингэ судлаад бас тэдэртээ дөхөн болохын тулд ингээл оролдож байна те. Тэгээс тийм сургууль сураад ингээл Монголын багш нараас сарцуулахад би бол багш нараа муулаагүй л дээ. Гэхдээ ялгарх юм бас зөндөө байна. Жишээлээ. Жишээл нэг сонир юм ярил л да. Одоо жишээ нь тоо ингээл Монгол үздэг штэ. Я дифференциал дифференциал аваа. Тэгэл ян зан зэм үзэлдэв. Би бас боддогс ихгүй. Амьдрал ямар хэрэгтэй юм бэ гэж. Тиймээсээ тийм олон тоо үзээд амьдрал ямар хэрэгтэй юм гэж. Тэр банаахс нараа тэр хэлдгээс ийм том ийм бодлоо гарчих юм бол ийм том ягаар бод гэж хэлээд өгдөг. Тэгэхээр болохоор энэхийн багш нар бол ондоо заадаг л та. Дифференциал яг юунд хэрэгтэй юм бэ гэж тэмүүлж чадсан чинь. Одоо нэг Джон гэдэг хүн байжээ. Тэр одоо тийм шомтой энэ шонгийг одоо ямар хайцаатай тавиул илүү одоо гай газар болохгүй гэж байна. Тэнгүү дифференциал болохоор илүү сонирхолтой байхгүй. Амьдрал хэрэгтэй ш. Дараа нь би 60 шиг шомтой олчих юм бол ямар газар явбал илүү урагс авах байж юм уу те. Тэр нас цогол нуга те. Тэр хайлтэн хэрэг хэр өөр юм. Айгүй найзсар. Ер нь найз шиг л байна ш. Манай хүн бол нэг бас яг багш сурч гэдэг. Өөр хайцаатай байсан тий. Тий, хүндэлсэн тий. Энд ч хүндэл байгаа л гэтэл ер нь бол илүү чөлөөтэй. Эндхийн багш нь найр гэдэж байна. Чи бол тийм байхгүй. Тэр хуулах юм бол тэр оюутны сурлалын тэтэр дээр нь хуулдаг гэж хэл. Тэгэл амар том хар мөртөө болж байгаа. Хуулцлахгүй тий, найрчлахгүй. Яг л А би талт их байна уу? Тэр юм багш л яг л 20 үеэр хэлж байгаа л. Өөрөстэй 80 л да. Зөндөл тэгэл Америк зөндөө монголчууд сурч байна. Бас энэ баяр цаа тэг бүгдээ явчихсан Монголд очоод Монголыгоо хөгжүүл хэрэгтэй хэлээр нь. Одготой зөндөө сайхан ярилцлаа. Манай нэвтрүүлгийг бид хоёрын яриаг үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид нар бас оролцож байгаа хүмүүстээ orlo.com-ийн видео үзэх эрхийг өгд юм аа. За баярлалаа. Орлоор нэлээ орж үздэг үстэй. Би орж үздэг. Мэдээж бас Америкт байгаа монголчууд үздэг гэж бодож байна. Тэгээд orlo.com-ыг баян орж үзэж байгаарай. Thank you.
дуулна. Задар гэлтээ сэтгүүлчэд дэлдвэр бичиж муулна. Хамаг муулын амдэрлэг өдн дотож чадсангүй. Хамар ама олосгүй ухтадэд засангүй. Тэдний гараар авилгал гэл ахгүй би болдоо. Тэдний хэмж байгаа зүйлийг хараад би холсоо. Начиг бодол тойх миний монгол цүнгүй байгаа. Намрын навчис мэтэн олсон зовлон гайгаа арт. Олон дуугаа түлхэж шүтэн арай гайгүй юм уу даа гэсэн өөртөө хүлхэж хэлнэ. Одоо болив монголчууд өнөрнөөсөө сэрцгээ. Олохгүй дотон тоож нүдэмсэ бүү нэрцгээ. Оройд эрэг чөтгөрүүдээ өөрийн дараа халы. Олигтөө юмийн хий ус орноо залы. Атүмний байгаа байдал нэг нь ятууд ороо бүрэ. Арчаараа арцаа атүмүн мэн цайлан царай мутаа. Олон газраар би явж үзлээ. Усаа хөвчүүлэх хүсэлтэй хүмүүстэй таарлаа. Монголын тухай ярихад бидний сэтгэл онгойдох. Санал болсоо хуваалцахад урам зориг нэмэгдэх. Амьдралын хаан төлөө хүмүүс арийн өвлийг мөрөөдөн. Арай хий виза бод үрэх бодол өмөрлөн. Деваачин гэж бодсон газрын жаргал дүүрэн байдгүй. Орхиод явсан монголоо маш их хэрдэд санагал зан. Эцэс хүрсэн оронд бин хучаанууд дүүрж байхад бодол санах зөнгүүгээр чи хаяад явж таарахгүй. Бусдын өдөр шиг хөвчөлд дэвшил үсгэл. Их орон ч чамаар дутдаг юм шүү. Одоо бүлий монголчуудаа нөрнөөсөө сэрцгээ. Олохгүй зовлон тоож нүдэмсэ бүү нэрцгээ. Оройд дээрх чөтгөрүүдээ өөрийн дараар халы. Олигтөө юм хий ус орноо залы. Атүмний байгаа байдал нэг нь ятууд ороо бүрэ. Арчаараа арцаа атүмүн мэн цайлан царай мутаа. Амьдрэлийн хитрүү бүхнийгээ даван дэс.